За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр тахианы премиксийг танилцуулъя. Ер нь бол өндөглөгч тахиа болон өсвөр тахианд 7% хүртэл премикс хийх тохиромжтой байдаг. Яагаад ийм их хувиар байдаг юм бэ гэхээр ихэнх хувийг нь бол шохоон чулуу буюу одоо ширхэгтэй чулуулгууд байгаад, энэ бүхэн кальцийн дутагдлыг нөхөхөөс гадна булчин тоодоод нь шүд болж тэжээлийнх нь шингэцийг нь сайжруулж өгдөг байгаа. За, манай энэ премиксийг хэрэглэснээр тэжээлийн шингэцийг багаар утгад 20-25% сайжруулж өгнө. Мөн өндгөлтийн хувийг нь 98% хүртэл нэмэгдүүлж өгөх юм аа. Тэгээ мөн бидэнтэй та бүхэн хамтран ажиллаад өөрсдийнхөө суурь тэжээлийг өгвөл та бүхний суурь тэжээл тохируулаад бидний премиксээ мөн найруулж болох юм аа.